За манай улс одоо улс төрийн амлалтуудаас үүдэлтэй халамж хавтгаарсан гэж үндсэндээ сүүлийн 10 гаруй жил ярьлаа. За өнөөдрийн байдлаар үүний үр дүнд Монголын төр нийт иргэдтэй 72 төрлийн халамжийн үйлчилгээг үзүүлж байна. За үндэсний статистикийн хороноос гаргасан зарим тоо мэдээллийг үзэж тав хүндээ одоо танилцуулъя. За 2018-аас 2021 оны 8 сар хүртэлх статистик тоо мэдээлэл 2018 онд манай Монгол улсын нийт иргэдийн 1.8 сая нь халамж авдаг байж. За харин 2019 онд энэ тоо 2.1 сая боллоо. За харин 2020 онд 2.2 сая иргэн аливаа төрлийн халамжийг авч байгаа. За харин 2021 оны 8 сард энэ тоо 2.3 сая болж өссөн мэдээлэл байгаа юм а. За тэгвэл халамжинд өнөөдөр манай улс хэдэн төгрөг зарцуулж байна гэдэг энэ статистик том мэдээллийг үзэж таах хүндээ танилцуулъя. За 2018 онд манай улсын 72 төрлийн халамжинд 314 тэрбум төгрөгийг зарцуулдаг байсан байна. За харин 2019 онд 435 тэрбум төгрөг болж нэмэгдсэн байна. За 2020 онд 958 тэрбум төгрөгийг халамжийн үйлчлэгэнд зарцуулсан байна. За харин 2021 онд 1.3 их найд төгрөгийг энэ оны 8 сарын байдлаар нийгмийн халамжинд засгийн газар зарцуулаад байгаа юм а. За тэгвэл энэ их мөнгийг халамжинд зарцуулж байгаа нь өөрөө маш олон сөрөг үр дагаврыг бий болгодог. За үүнээс өмнө эхлээд үндэсний статистикийн хороноос халамжтай холбоотой өгч байгаа мэдээллийг одоо үзье. За 2021 оны эхний 8 сарын байдлаар бол халамжийн үйлчлэгийн хэд засгийн газраас 1.3 их найт төгрөгийг бол одоо зарцуулсан байна. 21 оны байдлаар. За 20 оны байдлаар хэмэл 958 тэрбум төгрөгийг бол зарцуулсан үр дүнтэй байгаа. Тэгэхээр энэ маань 359 тэрбум төгрөгөөр бол өссөн гэсэн үр дүнтэй харагдаж байна. За нийгмийн халамжийн үйлчлэгэнд бол одоо бас 21 оны эхний 8 сарын байдлаар бол 2.3 сая хүн авсан байна. За эдгэрийн маань 52% нь бол 18 хүртэлх насны хүүхдүүд байгаа. За ер нь бол халамжийн үйлчлэгийн маань 50% нь бол хүүхдүүд байдаг. За өнөөдөр Монгол улсын 3.2 сая иргэний үндсэндээ 2.3 сая нь аливаа төрлийн халамжинд хамрагдсан гэдэг ийм том мэдээлэл байгаа. За гэхдээ сүүлийн жилүүдэд мэдээж өссөн одоо дүн мэдээлэл за яг энэ цагийн нөхцөл байдлаар холбоотой өөрөөр хэлэх юм бол цар тахлын үед одоо зайлшгүй энэ халамжийн бодлого бол бас хүрээгээ тэлсэн. За энэ чинээгээр халамжинд зарцуулж байгаа санхүүжилч гэсэн ийм хүн нэмэгдсэн байна. За ер нь бол энэ халамж ийг хавтгаархын одоо цаад үр дагавар энэ бодлого удаан үргэлжилсэний дараа юу болдгоо гэдэг дээр эдийн засгчид ийм байр суурийг илэрхийлж байна. А халамжийг бид энэ даамжруулсан байх ёстой хэмжээндээс нь хэтрүүлсэн энэ зүйл нь өнөөдөр Монгол улсын эдийн засагт ажиллах хүчний болон хөдөлмөрийн нөөцний ажиллах хүчний оролцооны үзүүлэлтүүдийн энэ сөрөг байдлыг харуулж байгаа гэж би хувьдаа бодож байгаа. Сүүлийн 2 жил ажиллах хүчний оролцооны түвшин 50% руу буурсан. Энэ бол Монгол улсад хөдөлмөрийн оролцоо, хөдөлмөрийн насны хүмүүс хөдөлмөрлөхгүй байна гэдгийг харуулж байгаа юм зүйл. Нэг үеиг ерөөсө халамжаар амьдрдаг ийм сэтгхүйтэй л болгочих болно. Тэр гол нь улс орны ирээдүйн хүн амынхаа тэр сэтгхүй өөрчлөлтийг тосооч чадгаа юм шиг харагдаад байна. Тухайлбал зүгээр өрх гэрээр аваад үзвэл аав ээж нь дандаа мөнгө өгдөг хүүхдүүд яаж амьдрах вэ зааш? Хэрвээ аав ээж нь байхгүй болчихвол гэдэг асуудал. Энэ утгаараа засаг маань төр засаг маань ингэж халамжийн бодлого явтгаруулах хэвэл бол эргээд нөгөө эдийн засаг үйлдвэрлэлдээ маш их сөрөг нөлөө үзүүлж байгаа. Энийг бизнес эрхлэгчид хэлж сая уулзалтаар бол төр засаг гэсэн өөрөө л бас хэлж шít. 20 30 мянган төгрөгөөр өдөрт ажиллах болтгой байлаа л гэдэг. Үндсэндээ хаасайг үл тийм болч л тээ. Энэ бол өөрө халамж ихсэний шинж. За эдийн засгийн хувьд халамж хавтгаарсан энэ бодлого удаан үргэлжлэх юм бол ямар одоо үр дүнд хүрдэг вэ гэдэг талаар дээрх судалгаа, дээрх мэдээллийг бидэнд өглөө. За тэгвэл Монгол Улсын засгийн газар цаашид энэ халамжийн бодлогыг илүү зорилттой бүлэгд нь хүргэх, за мөн одоо энэ халамжийн бодлогыг аажмаар үе шаттайгаар одоо хомих ийм бодлогыг хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа. За энэ 7 хоногт бас Монгол Улсын ерөнхий сайд, за сангийн сайд яг энэ халамжийн бодлоготой холбоотойгоор өөрсдөө байр суурийг илэрхийлсэн. За тэдний хэлж байгаагаар цаашид засгийн газар одоо энэ халамжийн ямар бодлогыг хэрэгжүүлэх юм бэ гэдэг дээр бас тодорхой зарим нэг жишээг бол дурдсан. Тодруулах юм бол хүүхдийн мөнгө. Өнөөдөр хүүхдийн мөнгөнд сар бүр 100 сая төгрөгийг олгож байгаа. За тэгвэл цаашид энэ хүүхдийн мөнгөөр
дамжуулаад халамжийн бодлогыг болон зорилттой бүлгэрүү за мөн одоо тодорхой хэмжээнд цар хүрээг нь хомох ийм одоо засгийн газрын ирээдүйн хитийн төлөв болов байгаа гэдгийг ерөнхий сайд болоод сангийн сайд нар танилцуулсан. За тэгвэл энэ хүүхдийн мөнгийг хуримтлал хэлбэрээр олгож болох юма гэдэг хэд хэдэн гарц шийдлийг болов Монгол Улсын засгийн газар одоо хэрэглэж судалж байгаа. За тэгвэл яг үнэхээр хүүхдийн мөнгийг бэлнээр нь авах нь зөв юм уу? Эсвэл хуримтлал болгож хүүхдийнхээ ирээдүйд хадгалж үүний дараа зарцуулах нь зөв юм уу гэдэг дээр зарим нэг судлаачид болоод олон нийтийн байр суурийг бид сонирхсан юм а. Одоо өндөр хөгжилтэй орнуудад яаж юм хэр хөдөө орон нутгийн зүгрээд бас эхэллээ шүү дээ. Тэгэнгүүт орон нутг өөрснөө тийм бодлого өөрөө л нийгмийнхаа ийм бодлогыг зохицуулах хэрэг өгч шүү дээ зарим нь. Гэтэл одоо юу гэдэг Токиод төвлөрч байгаа хүмүүсд бол одоо тийм хүүхдийн мөнгө өгөхгүй байх юм. Хөдөө орон нутг төрж гад нараа илүү өгдөг. Ийм бодлого хийхгүй бол хот руу хүм амчгээд мөнгийг нь бас хотод хүүхдэд их хүүхдэдэд нөгөөд ээ гэдэг бол бас боруу бодлого юм байна шүү. Тэгэхээр энийг бас ялгаж цолгож ойлгож зааглаач хэ гэж л хэлмээр байгаа юм. Бид нэр авсан дээрөө тэгэхгүй одоо хиний гарт орхон мэдгэдэхгүй шүү дээ. Оо тэгэл болох болохоор л яасан дээ шүү дээ. Хадгаламжндаа их надгаламжндаа гээд бэлнээр зарцуулах юм. Бэлнээрээ зарцуулсан л гэдэг. Тэгэхгүй энэ одоо эцэг эхийнх нь асуудал багта. Тий, зарим нь одоо өнөөдөр аваад бүх хүүхдэд зарцуулж байгаа гэвэл хэрэгтэй болох гэвэл өөрсөнд нь хамгийн гол зорилго төстэй л гэж бодож байна. Тий, хадгаламжндаа яжгаад хүүхдүүд нь өөрсдөө ирээдүйд хэрэгэлсэн дээ шүү дээ. Хадгалдаг. Айл алганы ерөнхийдөө өрхийн төвшний төвшин болгоо өөр байгаа учраас ер нь ал айл ал нь өөрснөө яаж зарцуулах вэ хадгаламжинд хийх үү гэдэг өөрснөө шийдэх хэрэгтэй л гэж бодож байна. Тэний хувьд үү? Би бол яг хүүхдүүдийнхээ бол хадгаламжинд нэгдэг. За өнөөдөр төрөөс өгч байгаа хүүхдийн мөнгөн тэтгэмж за түүнтэй холбогдуулан энэ хүүхдийн мөнгийг одоо ямар хэлбрээр олгох нь зөв бэ гэдэг дээр зарим судлаачид болоод олон нийтийн байр суурь юм байна. За тэгвэл Монгол Улсын засгийн газар түрүү хэлсэн хүүхдийн мөнгнөөс эхлээд энэ бусад төрлийн халамжийг илүү зорилттой бүлэгт нь одоо олгох. За гэхдээ халамж гэхлээр заавал одоо бэлнээр олгогддог байх биш. За тухайн одоо халамж хүртэж байгаа хүн ирээдүйдээ хуримтлал, за ирээдүйдээ хөрөнгө оруулалт болгон ашиглах ийм гарц шийдлийг бол судалж байгаа гэдгээ энэ 7 хоног засгийн газрын тэргүүн болоод сангийн сайд нар мэдгэцсэн. За ямар хувилбарууд байж болох вэ гэдэг дээр тэдний өгсөн мэдээллийг одоо үзье. За бид ирээдүйн хувьсан ирээдүйн хувьсанг энэ хүүхдийн мөнгөтэй одоо уялдуулах хүүхдүүдийг ирээдүйдээ мөнгөө хуримтлуулах тэр боломжийг нь бий болгох. А энэ хуримтлал нь зүгээр нэг дэвтэр дээр бичигдэх биш. А ирээдүйн хувьсангаар баталгаажсан байх. За мөн тэр хугацаанд хязгаарлагдмал хүрээнд шаардлагатай бүр одоо ачигдал гардаг ч юм уу ийм тохиолдолд мөн одоо 50 хүртэл хэмжээгийн ч юм уу одоо мөнгөжүүлж авах ийм боломжуудыг нь хөрөнгө чадваруудыг нь одоо санал болгосон. Ийм хүүхдийн мөнгийг халамжаас нь одоо хуримтлал руу за бүр халамжаас нь одоо бүр хөрөнгө оруулагч руу ийм чиглүүлэх, шилжүүлэх ийм одоо шилжилтийн бодлого эхлүүлнэ гэж ингэж бодож байна. За тухайлбал хэрвээ хүүхдийн мөнгийг одоо 90% сангаар баталгаажуулаад одоо 6 наснаасаа дээш одоо ингээд 18 нас хүртэл хуримтлуулах юм бол 18 наст одоо хүрсэн үедээ одоо хуримтлуулсан мөнгө авахд 19-аас 20 сая төгрөг авна. 19-аас 20 сая төгрөгтэй 18 настай хүүхдэд гэдэг бол энэ бүр хөрөнгө оруулагч иргэн болж хүүхдийн мөнгийг одоо байгаа хэмжээгээр нь хүүхдэд нь олгох нэг үрлэл өртөө биш өвтөө ирээдүг бий болгох баялагтай эзэн нэг үрлэл одоо баялагийн амнаат болон бусад зүйл баялагтай эзэн байх яг тэр концепцийн дагуу ерөнхийлөгчийн одоо яг урайлгаар үндсэндээ бидний хувьд одоо хатгаламжтай Монголыг бүтээх ийм бодлогын шинжил рүү бас цаг алдалгүй орох юм цаг болсон. Тийм учраас энэ дээр бидний хувьд аль болохоор одоо халамжийн бодлогыг илүү хатгаламжийн бодлого болгох ийм одоо томоохон концепт руу бас одоо хамтдаа зорих ийм шинжилгээг бас санал болгоно гэж бодож байгаа. За энэ хүү өнөөдөр Монголын төр 2.3 сая иргэндээ 72 төрлийн халамжийн үйлчлэгийг үзүүлж байна. За цаашид мэдээж энэ халамжийг илүү зорилттой бүлгэрүүн за мөн одоо бэлэн мөнгө хэлбрээр олгох бас хуримтлал хөрөнгө оруулалт хэлбрээр олгоход ямар одоо гарц шийдлүүдийг судалж байна вэ гэдгээ ийхүү засгийн газрын зүгээс тайлбарлаж байгаа юм. За гэхдээ олон хувилбар яригдчих байгаа. Одоогоор аль нэг нь эцлэгдээгүй байгаа юм аа.